Сайн байна уу? Атомыг мэрэгсэн хөтлөгч Юн Хэжи байна. Одоо миний урд 6 төрлийн арьс арчилгааны бүтээгдэхүүн тавигдсан байна. Маш олон хүний мэдэж байсан 4 төрлийн өндөр технологи болох ашигтай нарилгыг баяжуулагч, өндөр цэвэршилттэй цэвэрлэгээний технологи, шинэхэн байлгах шинэ био технологи, шинэхэд тусалдаг эсгэх технологи, дамжуулах чадварыг өндөр болгож өгдөг олон төрлийн шингэн капсулын технологиудыг ашиглан хийгдсэн бүтээгдэхүүнүүд юм. Үүн дээр нэмээд 2 төрлийн нэмэлт арьсны эсийн идэвхжүүлэгч технологиг ашигласан бөгөөд нийт 6 төрлийн технологиг ашигласан арьс арчилгааны шилдэг бүтээгдэхүүн юм. Атомын цэвэршүүлсэн усны оронд найрлагандаа өндөр тунгаар антиоксидант агуулсан ногоон цайны спешиал усыг ашигласан. Хамгийн ихний үзүүлэх зүйл нь тоник юм. 150 мг-тай хангалттай хэмжээний дэд зэргийн цайруулах чадвартай тоник юм. Энд бидний биеийн доторх гидсэнд байдаг ашигтай бактеритай ижил эсгсэн бифидобактерийг найрлага орсон юм. Үүн дээр нэмээд арьсанд өндөр тэжээлөгч арьсыг зөөлрүүлж уян хатан байдлыг нэмэгдүүлэх найрлагыг агуулж байгаа ба арьсыг юунаас ч илүү зөөлхөн уян хатан болгож өгдөг нь онцлог юм. Би нэг түрхэд үзье. Гелийн хэлбэртэй ба шууд тарааж дүрхэхэд маш шиглэг сэргэг мэдрэмж шууд мэдрэгдэж байна. Мөн хамгийн хүчтэй төгс шийдэл амтал нь өмнө хэлсэн 4 өндөр технологиос гадна арьсны эсийг идэвхжүүлэх болон эсэнд хүргэж өгөх дамжуулах технологи нэмэлтээр орсон. Нэгдүгээр ургамлын найрлагатай өндөр цэвэршүүлсэн EGF гэдэг технологи бол маш сайн арьс арчлах чадамжаараа баталгаажсан бөгөөд судалгааны үр дүнд тулгуурлан түүхийн эдийг зөв бөгөөд хурдан гаргаж авсан технологи юм. Хоёрдугаар дормын технологи 4300 жилийн өмнө чавга 70 модны үрийг дахин өрсүүлэн гарган авсан технологи юм. Өсөлтийг хэсэг зогсоож байгаад дахин цоо шинээр өрсөлдүүлэх аргыг арьс арчилгаан дээр ашиглаж хийсэн технологи юм. Тийм учраас энэ технологи нь арьсны цаг хугацааг зогсоож болно гин шүү. Үнэхээр гайхалтай биш гэж үү? 3 дугаар Yosemite-ийн эсгсэн байгалийн бүтээгдэхүүн. Сан Францискод байдаг Yosemite цэцэрлэгт хүрээлэн метасиквагаас гаргаж авсан арьсыг хамгаалах бодисоор эсний эргэлтийн мөчлөгийг хамгаалж өгсөн эсгсэн байгалийн бүтээгдэхүүн юм. Амархнаар хэлвэл арьсны эмчилгээ гэж хэлэхэд болно. Хамгийн сүүлд бидний арьс дерми болон эпидерм гэсэн хэсгээс бүрддэг ба энэ хоёрын дунд нь арьсны чиглэг зөөлөн байлгах гол үндэс нь болох DHA давхраг гэж байдаг. Тэр бүтцийг бат бөх болгохын тулд уурга хэрэгтэй. Иймд атомын байгалийн люпин цэцгийн уургийг ашигласан. Ийм гайхалтай түүхийн эдийн технологи болон дамжуулах технологиор арьсны санаа зовдөг хэсгийг зөв онилж хийсэн технологи нь мэдээж амгалд орсон юм. Түрхэхэд их зөөлөн, чигнэ арьсанд шингэж байгаа нь үнэхээр онцгой юм. Тэгвэл арьсныхаа санаа зовсон хэсгийг амгалаар арчилсан бол дотор талын уян байдлыг серумаар арчлах хэрэгтэй үстэй. Маш жижиг эс ширхэг бүрийг микроэмульс технологиор арьсанд нэгт нэвтрэх үрчлийг серум үзүүлдэг ба биенийг түрхэд үзүүлээ. Сая ампул түрхсний дараа шууд серум түрхэхэд энэ хоёр хоорондоо нийцэн уусах чадвар нь үнэхээр сайн байна. Дараагийнх нь лошн юм. Лошны онцлог нь их зөөлөн ба би түрхэж үзүүлээ. Үнэхээр зөөлөн байна. Өнгөлөг, тэгээд зөөлөн, одооноос зөөлнөр арьсны гадаргууг сайжруулж болох нэ. Дараагийнх нь нүдний комплекс юм. Мэдээж нүдний хэсгийг тусад нь арчлах хэрэгтэй шүү дээ. Нүдний эргэн тойрон маш эмзэг ба арьсны үрчлээс сууж санаа зовдог шүү дээ. Нэмэлтээр эсийг идэвхжүүлэх кодоор үр дүн тогтвортой болгосноор аюулгүй ба та бүхэн санаа зовхгүйгээр хэрэглэх боломжтой. Одооноос та бүхэн нүдний хэсгийг аюулгүй арчлах, толгор байлгах боломжтой болсон. Хамгийн сүүлд тэжээлийн тос юм. Арьстай ижил липидийн найрлагыг өндөр агуулмжаар хойсноор арьсны өөрийн эрч хүчийг нэмэгдүүлсэн төдийгүй нүрийн арьсыг өргөж өгөх клиник туршилтыг хүртэл хийсэн байдаг. Энд байгаа арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд бүгд клиник туршилт хийгдсэн байдаг бөгөөд миний хувьд нүрийн арьс өргөх туршилт их таалагдсан. Салонд хүзүү хүртлээр арьс арчилгаа хийлэгдэх тэр мэдрэмжийг одооноос тэр чигт нь гэртээ өндөр чанартай бүтээгдэхүүнүүдээр арчлах боломжтой болсон. Би танд одоо түрхэж үзүүлээ. Түрхэхэд их толгор ба нийт түрхсэн хэсэгт гяларзаж үнэхээр дэгжин болж байна. Тиймээс би энэ бүтээгдэхүүнийг дэгжин арьс арчилгааны бүтээгдэхүүн гэж нэрлэлээ. Үндэ миний арьс жаахан цагаанч гэсэн нэмгэн учир асуудал амархан үүсдэг мэдрэмжгүй арьс учраас
ямар ч хамаагүй бүтээгдэхүүн худалдаж авч чаддаггүй. Атомын тэр их өндөр шалгууртай Герман улсын дерматестийн батламжийг авсан учраас би санаа зовохгүйгээр атомын арьс арчилгааны бүтээгдэхүүнийг хэрэглэдэг болсон. Солонгосын үйлдвэрлэлийн шилдэг технологийн шагнал хүртэж арьс арчилгааны үр дүнтэй найрлагаас бүр илүү давж 9 онцгой дамжуулах дэвшилтэт технологийн баталгаамжийг авсан. Та бүхэн арьс арчилгааг эрт хийсэн хүн залуухнараа байдаг гэдэг үгийг мэднэ үстэй. Тиймээс найрлага нь сайн, технологи нь сайн, клиник туршилт хийж үр дүн нь баталгаажсан абсолют арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдээр одооноос эхэлж өөрийнхөө арьсыг арчлаад нэг үзээрэй.